цахны үзэгчтэй та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Манай нэвтрүүлэг хамгийн их эрч хүчтэй, хамгийн зоригтой, хамгийн их энергтэй, мэдээж хамгийн гол нь хамгийн их авьяастай Монголын залуучуудыг оролцуулж чадсан Камертон 2 шоу нэвтрүүлэг маань яг одоо үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Харин дөрөв шүүгчт маань энэ олон сайхан авьяаслык залуучууд дундаас тэдний дундаас хамгийн шилдэгин шилдэг дөрөв залуу хайхад тун хэцүү байна. Дээр нь бас эднэрийн ирэлт гарсаар явж байгаа. Ингээд өнөөдрийн ирэлт ямар ямар оролцогчд орж байгааг хамтдаа сонирхцгаая. Нэвтрүүлэг маань үзэгч тав хүндээ хүрэхэд бэлэн боллоо. Хүлээ авна. Дуучин болж Монголын pop ертөнцид тесрэлтхийн шин шилдэг залуу boy band болох хүсэлтэй хөтлөгдөн ирсэн 760 гаруй залуусыг нэгэн дор нэгтгэж чадсан Камертон 2 шоуны цоо шинхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Шинхэн дугаарын маань шинхэн оролцогч бол 2011 оны Солонгос дууны уралдаанаас тэргүүн байрын эзэн болсон 422 дугаартай хангай. За хэмглээ өөрөө тэмцэлээ. Аа за наа Бататрын хангай гэдэг. Тэгээд шойлор хийсэн тийм. Эстрад болоч юм яа гэж бодлоо. Бид үлдсэн болж байгаа. Эхний нэгдүгээр үлдсэн. Бэлтгэл үү? Нэгдүгээр бэлтгэл. Аа бэлтгэл юм байна. Нийт 5 жишээ да. Тийм багш дээр очиж байгаа. Тэгээд шинхэн багш надаас нөхөх гэсэн. Эндээс нас багш тийм. Тэгээ сургууль дорс ямар вэ? Оо баашо. Баашо сэлэлгийн сургууль бусдаас юу гэж ялгаатай вэ? Оо. Яхаа. Баяд. Яг л зөв. Яг тийм ч хэлж мэдэхгүй байна. Тэгээд ямар. Аа гоц хөөр сургууль ямар болж ирсэн бэ? Шууд сурсан. Сойд, шууд сурсан. Эхний жилийн дараа ялгааны нэг зүйл хөөр гэдэг тийм. Одоо амжилт. За баярлалаа. Одоо хэн гэдгийг хараа. За. Багш чинь хамж байгаа шүү дээ. Танай сайн ба. Ангаа сайхан амарсан уу? Эдэн цагт зуссан байв өнөөдөр өглөө. 7 цагт. 7 цагт зуссан. Одоо цаг 10 өнгөрч байна. Хоолоо хангалттай сэрцсэн байна. Тэгээд 11 он Солонгос дууны тэмцээнээс тэргүүн байр эзэлжсэн гинэ. Энэ сургуулийн тэмцээн юм уу? Аа хүүхдийн ордон дээр болсон юм. Монгол хүүхдийн ордон дээр тэгээд зохиогдсон. За, суйсийн оюутан юм биш үү? Бэлтгэл оюутан бол тарах гэдэг лээ. Ямар чиглэлээр сурч байна? Страд болооч. Страд дуулаач яа. Чи хоолоогоо яаж халаадаг вэ? Дуусахаас өмнө ингээл дууч хоолоогоо халаадаг шүү дээ. Дотроо ам алддаг ам шүү дээ. За ам алдаа. Гэтэ. Юу нэг тэрэга мэддэг те. За ам халааж хоолоогоо халааж амжсан уу? Аа намжаагүй. Сайн. Сайн амжихгүй байсан. Гадаа их нааш ирж байхдаа бол жоо халаасаа алдсан. За. За ямар дуутай ирсэн? Камертоны зүуд. Зүуд. За. Шонын тэнгэр тодд түгэ. Шонын саран орчны гээгүүлж. Сайхан танилцсан чиний минь царай. Саран авхайгаас тодхон харагдах. Зүн савин гороо учирсан чи. Зүуд нарын ажлан ирдээ. Зүлэн гараараа хацаар ирдгээр. Зүрдэшгүй жаргалд би умлаа. Хатаж гонцаан сэтгэлд мээн. Харин галдүүр эцэн асах шиг. За. За миний үед бол чи маш амжилттай дуулаа гэж хэлмээр байна. Тэ мэ? Хэдий өглөө байгаа ч гэсэн тийм ээ. Олоо чинь бас бүрэн гүйц талаагүй, сэрэггүй гэдэг чинь харагдаж байна. Гой тэмбэртэй юм бэ? Айгуу гой. Нуглаагаа гүйцэтгэл нэг сайн. Тийм дайжгүй. Хоолондоо жоохон шүлсэн тийм ээ. Цэрэг юм уу? Тэгэл гайгүй. Тэр бол яг чиний жоохон олоо халуу үн дэлгэж одоо өглөө байна. Тэг хамгийн гоё юм чинь чи ингээ зарим хүмүүс нуглаа ээж чадахгүй байж нэг олон нуглаа их туртаа болоод байдий. Айгүй муухай. Чи зарим хүмүүс дэр ингээд өөрийнхөө ороод болж шít. Зүйд их шүү бидний нэг нуглаа ээдэг хэсгийг чи зүгээр өөрийнхөө ороод тэгшин эвтэхэн явж чадчихээн. Одоо бол таалагдчихээн. Дажгүй дуусан. Яг зөвхөн дуун дээр чинь хандаж байгаа шүмжил хэлэх юм бол шанин тэн гэдэг шаа гэл. Зөв айлгуутад тах. Дараа дараагийн дуун дээр тэрийг тиймхүү хэлгүүнтэй бас бодохгүй улам шүүлт бол аюу нарийн болно шүү дээ. Улам чамаас тэрийн өөл харахыг л бодож л шүү шүү дээ. Өөгүй л хүмүүс харах гэсэн хичээгээ суудаг байхгүй. Тэгээ гол нь дэр солонгос имийг одоо жоохон арчих хэрэгтэй. Одоо дэр солонгос дуу бол биднэрт хэрэггүй. Одоо Монгол дуулалтаа гаргаж ир.
Монгол үг, солонгос үг, солонгос хэл Монгол шал ондоо. Характер нь ч ондоо. Тэгэхээр жоон солонгос тим имиж, солонгос хэллэг жоохон байгаад. Тэрийг л жоохон засчихсан яа. Тэгээ өнөөдөр дуусан байдал чинь бол манайхны хэлсэн шүүмжлэл болон магтаалууд бол бүгд бодтой гэж яах гэж байна. За ингээд өгнөлт бол миний хувьд л би чамд тим гэж хэлнэ. Ханга тим гинэ. Яа би тим. За ингээ камертай шоунда. Тавтай морил. Баярлалаа. Завэстаа. За тийм үү гинцтэй гэж яриач. Тэгэхээр сургуулийн сурч байгаа те. Мэргэжлийн багшаач заавал чинь те. Сүлсөөрөө ба мэргэжлийн багшаач заавал бүгд тийм санаа. Иштааш шинэ сош. Иштааш сош 46. 6-аас болж байгаа юм аасаа. Тийм байна. 6-аас болсаа те. За, чам дамжтсан. Төгсөөд чи яваа камертай шоунаас тэр гарсан нэг бой бод юм байна. Дууч юм байна. Энд дээр дөрөвсөд их юм байна. За. За, байна. Баярлалаа. Өглөө эртлэн басаж шоунда яран яран ирсэн хангагийн мань хоолой сэрээгүй байгаа бололтой. Сайхан тембртэй залуу байна гэсэн магтаал сонссон түүний хоолой сэрчих юм болж үзүүлээд өгөх нэ. Ямартайж шоуны салхийг сайхан ивлүүлсэн хангаа чамд баяр хүргэе. Урлагийн ертөнцид өөрийн гэсэн байр суурийг олж авна гэдэг тийм ч амар олдох боломж биш юм шүү дээ. Олон жилийн хөдөлмөр, төсвөр төвчээр шалгуурыг давж чадсны эцэст тэрхүү хүндтэй хаалганы бариулаас атгаж явдаг. Харин энхүү босго өндөртэй бариулын зүг урагшлах залуусын ээлж Бат гэрэл, Ам бэлэг, Дүлгөн, Баатархуу нар дээр ирсэн байна. За, ямар дууд болох вэ? Камертанд зүуд. Зүуд гэдэг болох юм даа. За, мэдээж энэ дууд болоход мэдээж хүн дотроос амьдрах хэрэгтэй. Энэ ямар нэг юм бодох хэрэгтэй. Юу бодож болох вэ? А тэгвэл хайртай юм байна. За, тэгвэл хайртай юм ямар байдаг вэ? Аа, нэг юм. Камертаны шоунд одоо ингээд орцсож байгаа маш их баяртай. Эрдэнэ дотоос ич орж байгаа. Оо, за, Эрдэнэсээс маш олон залгууд ирж байгаа даа, тэ? Тийм үү. За, өөрөө өөртөөс үл итгэл зориг хэм өгдөг те өөрөө зориг өгдөг юм ямар нэг бүгэн үү те ийзээ хичээвэл за яачаа за тэгвэл одоо хичээгээд дэжтэй ороод үзүүлээд за биш үү за за уучлаарай гол одоо үнэнч л багтай бүгдээ аа я ямар халаг ирэм бай чи за дахиад аа чи авто дринг дээд юу гээ за Тэгэстэй ч үнэнгээл хий чи. Аа? За за за. Ямар дуу болох чинь? Камптоны шинэх шинэх үстэй. За, гэр чам тийм камптоны шоунд орох гэж хин айхгүй юм хэлээд өсвөл чи өөр өөр шинэ бага хайртай. Аа чи хайртай байна. Ингээс сүлсүү. Сүлсүү. Оо ямар байна гэзэр. Сая сүлсүү. Сая сүлсүү. Тийм. Гурван сая. Аа шинэх үстэй. Юг шинэ. Адаж яах юм бэ? Яг л өгчсэн. Компани зүг. За. За. Шоуми тэнгэр тодос дуугаа. Шоуми сарам оштег үгүй. Сайхан танилцсан чиний царай. За байж. Чи хэрэв яаж гоё энэ хоолойг амдруулаад өшөө энэ чихт тийм муу хоолой юм бэ? Тэгээд гэрээсээ чи бас гоё ихтэй яваад гэсэн ямар ч амгүй л үлдсэн шээ. Гоё нөгөө аяа гоё амдруулаад үний чихэнд очих юм бол салттай болдог тэр хөгжмөлг сэтгэлгээ чинь жоон байх. Чамдаа гадаад үзүүлж чи харахад бол Камертой хоёр шоунд ороод төрүүлэх хинжээний гадаад үзмж стил имиж бол байна. Тэгээ хоёр хөөрхөн вибрацтай юм байна. Тэгээ хэмжээ ах. За миний хувьд тэнцэхгүй. За би бас тэнцэхгүй гэж. За тэнцэхгүй. За. Дэвтрүүлгийн ерөнхий гүнзгийлэгч залуусын анхны брэнд D-Hor. Амбицийн бас ирж оролцож байгаа юм байна. Тийм ахын дөө. Тэгээд уралдаан тэмцээнд орж бас дуугараа алтан медаль, мөнгөн медаль, хөрөнгө медаль гэж медалуудыг авч ирсэн юм байна тий. Амнуудын ахнартаа ямар дуу үзүүлэх гэж үзэгчтэй ямар дуу үзүүлэх гэж байна вэ? Мөнгөнсээр ч гэх юм. За. Мөнгөнсээр ач жоо гэмин би тий өлач. Наадсуугаар чи нэмсэглэрэ. Алтан нарын чам руу мшиж
Ардын дуулахыг гэж сонсороо Хүсэл мөрөөдөө бидгий орхиороо Хайр тулал завар жамар ирнэ Хүлээсэн үн бүчэрлэг Амбилгээ Мэдүүгийн дуулал хоолооных нь юу гэдэг нь шоуны дуусахгүй наа За би үү тэнцэхгүй өчтэй За шоунд орсод баярлалаа Баярлалаа Цэнгүй Нэвтрүүлгийн ерөнхий нэвтрүүлэгч шопингийн гайхамшигтай Макс Молл. Тэр ганцхан нэг бид чиний үг харж байсан чинь чи улсын шин чанартай тэмцээнүүдээс авраг авч ирсэн юу тусгай байр авч ирсэн байна. Яргуу наадмаас алтан медаль авч ирсэн байна. Тэр нилээн найдлах төрж юм. Өнгөд дорсон чамайг хараа өөрийн болгох Санаа түрхөөд өдөөс гарах чиний царай Өөрөө надад хайртай гэгшээ Охин чамтай өнгөрүүлсэн энэ мөчөөс Охторгүй ертөнд цаад магтан За, миний хувьд бол энэ тэмцээнд арай тэнцэхгүй мэн Би бас санал дээ Тэнцэхгүй Таавчлаараа баярлалаа байж тээ Нэвтрүүлгийн нэгэнтгэгч Sound of Mongolia. Өдөрчм хамтдаа цугаасан өдрийн арам мэн өглөө болтон хүлээгээч. Оройжин цугтаа цугаасан хайрын тэнгэр мэн одог их зүдэн дуулзаа. Ерөнхийдөө хоолоо гэж бид нэг хоолны үе сонсчлаа тийм. Холод чинь нь бол ерөөсөө нэг яагаад ах малга бусдаас онцгороод ах байхгүй. Хөөрхөн эмлэх нь л доолдаг. Тэгээ чи бас гол нь бас нэг жоохон ир үсгэн дээр жоохон алдаа харагдаад ах шиг байна тий. Өөдөрлж ингэнтэй гэж бас нэг жоохон тийм хилгид ир үсэг дээр 442 лөө. Тий. Тэг нөө дуучин хүн чинь ихэд нот толгоно дуусах хэрэгтэй байхгүй. Чи бол зүгээр ту гэлтэй. Энэ бол сонсогч хүний чанар. Дуучин хүний чанар бол биш. Тийм болохоор яг цаашдаа дуугаар явна гэдэг бол аюу хэцүү ч юм. Тэгэхээр хүн заавал дуучин байх хэрэггүй. Дуучин болох гэдэг хэрэггүй. Тийм учраас энэ тэмцээнд тэнцэхгүй юм байна. Уучлаарай бацгүй. Би бас тэнцүүлж чадсангүй уучлаарай. За, тэнцэхгүй. За. За. Та ясна. Оо тэгэл. Юу болов? Тэнцсэн бай. Тэнцсэн бай. Сандарчлаа тий. Аа тэгээд зөндөл асуудлаас. Ясна. Сандраа. Тэгээд ямар цогрох хамжинд дууч алдсан гоо. Гэтэ гайгүй юм сэтгэл санаа оруулаа. Манай зүгээр. Юу ч бат биш тий. Манай баг. Юу хийх вэ? Шүүгч нар явж байна. Шүүгч нар тэгэл үнэн байдлаа. Мм чиний саар нээхгүй тийм хүмүүс энэ бол байгаа гэдэгт өнийн мэдээлэл ярьсан. За төсөөлшөд гомдохгүй. Өөрөөсөө гомдоч яах вэ? Оо, карт гэсэн бэ? Карт карт байх ёстой яач юу? Аа, жоохон сандчихлаа. Оо, сандралгүй юм аваа авчихсан карт дээс. Авчихлаа. Аваа авчихлаа. Юу нэг дуусахгүй те? За, цааш нь өшөө зөндөө бай. Тийм зөндөө бай. Дараалан орсон дөрөн оролцогч маань тэнцэхгүй гэсэн хариуг сонсчихлоо. Шалтгаан нь гэвэл нөгөөл нэг өөрийгөө бүрэн илэрхийлэх туу сонгоогүй, цоглог биш, бэлтгэлгүй орж ирсэн байна гэсэн шүмжлүүдээс олж эхний давандаа бүдэрцгээлээ. Харин энэ л өндөр босхийг амжилттай давж чадах хэсгээ хүлээх дараагийн залуу бол Чингис Соосес сургуулийн сурагч Дархан Баатар. За, аль сургууль одоо хаана юу вэ? Одоо сурч байгаа хэсэг Чингис Соосес олсон. За, энэ юм шүү. Олоос хэрэгцээ. Олоос хэрэгцээ гэх юм. За, сургуулийнхан бүгд мэдчихэж байгаа, багш нар бүгд мэдчихэж байгаа, гэр бүл бүгд мэдчихэж байгаа. Эсвэл багш нар заарай сайн мэддэг л дээ. Тийм үү? Бусд нь манай ангийн хүүхдүүд л сонсож байгаа. Тийм үү? Урд нь нөгөө тэмцээн орох гэж юу? Үгүй ээ, анхных арай. Анхных уу тийм. Тэгээ жоохон догтлаа тань тийм. Жоохон догтлох ч юм уу, жоохон сандарч ч юм уу. Амьд юм гээд. Амьсгасан давцаад байна. Харин тэгээ сонсож байна. Тайв үнс амьсгаж байна. Энэ сандарлаа тийм дээ. Шүүгчтэйгээр бүр гэсэн юм байна. Камертой, камертойгоо ер нь бүр ингэж юм ойрын занаас харц Тоглолт дээр хэвчээ. Тоглолт дээр үзчихсэн. Одоо хараад чинь сайн хэвчээ. Яг шүү дээ. Харин тийм.
Одоо тэгээд гайг болчих. Чи өмнөд компьютер хамт тоглолт үзсэн ба одоо чиний тоглолт үзэх юм шиг. Ямар нэгэн зүйлээс санагдал нэг итгэхгүй л нэг итгэхгүй нэг итгэхгүй. За, үжилсэн. За. За, Зархан Баатар. Компьютер хамт хүлээлтэл дөх. Үзэгслэн гоо чи миний хийрээч намуухан байхлиг. За, чи чам боломж чи майн лавад болж байгаа. Зүгээр яг сонсогч дуун дуртай юм байна. Яг чиний хоол нөгөө хоолны авиачин нөгөө яг их шиг нот өнгө гараад байгаа хоол биш үү? Зүгээр л тэрүүг нь тэндэл саралтаа дуулч. Тийм учраас энэ шоунд нэг дуучин хүмүүс гаргамаар байгаа. Одоо тэгээд нэг дуулч чаддгүй бага хамтлагтай рок pop хөшмөлтэй байгаа шүү. Одоо дуулч чаддаг хамтлал гаргаж ирэхийг хүсэж байна. Тийм учраас энэ шаардлууд нийцэхгүй юм байна. Би өөрөө тэнцэхгүй үуч. Очлаа. Матрац чинь тэнцэнгүй. За тэнцэнгүй. Тэр сурж байна. Их зүйчээр үгүй ээ. Ахын дочи яг энэ сурж байгаа мэрэгчлэрэл сайн сагаад. За. Тэсэн бит. Тэнцэг. Юу ч юм. Аа яг тэгэл хатуу хэлжлээ. Тийм. Таалагдсан юм байна, таалагдахгүй юм байна. Таалагдахгүй гэдэг яг хүмүүс. Аа тэгээд том том хүмүүсээс тэгээд юм юм сонслоо. Нэршлийн зүйл авлаа. Баяртай юм сонслоо. Ер нь бол зүгээрээ. Анхных болоод тэгээд жоон тийм дуршлахгүй жоон сандарлаа. Тэгээ нүд оо тэгээс юм. Заа ун орхоос ундаа гэсэн тэгээд хэлсэн чинь юу хараад жоом царинууд нь хараад жоол. Стайм царайд л юм. Тэгээд оо сандарс игэл болоод. Ингээл айцсан уу? Харин тэлээ. Юу нэлт найд юм зэ ажилхан хүмүүс шүү дээ. Тэгээд сайн мэдээл. Харахгүй нөө өөр л. Сүрдээд өгөхгүй тий. Анжон сүрдээ. Сүр том том хүмүүс айж уу. Мэдээж тийм бидний ажилт бол тань тийм учраас жоо сүрцэн баг тийм. Тэрс аймрууд биш үстэй. Олон хүмүүсийн зүрхийг шахалж байгаа тийм сайн залуучуудын нэг шүү. Үгүй царай төрхөөр нэрм ш тийм. Тийм үе яа тийм би яа царай зүрхээр нэрсэн. Яас аймр. Аа аймр цай гэдэг юм. Тийм биш. Тийм үү тийм. За за тэгвэл дараагийн өөр шоунд орцгоо. За. Орцгоч чинь би амжилтгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсгч залуусын анхны брэнд D-Hor. Шопинг хийх гайхамшигтай Max Mall. Sound of Mongolia. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсгч шопинг хийх гайхамшигтай Max Mall. Залуусын анхны брэнд D-Hor. Sound of Mongolia. Дараагийн оролцогч Universe Based Songs уралдаанд шилдэг 25-д багтаж байсан 477 дугаартай Ган Заяа. За сайн уу? Хамгийн анх дуулах гараг лагер дээр мэдээж найзуудтайгаа гитар тоглоод дуулдаг байсан. Тэр үед би өөрийгөө яг хүн болгонд дуулдаг штеп. Хүн болгонд дуулдаг. Тэр үед би өөрийгөө тийм дуулж чаддаг интригч янз бүрээр бодож байгаагүй. Маа зарим нэг найзууд намайг гоё дуулдаг. Тэгээд Universe Best Song тэмцээнд оролцсон. Тэр тэмцээний 2010 онд нь ороод шилдэг 25-д нь үлдсэн дээ. Тэгээд би баг нэг аз болвол гэж боддог. За, ер нь урлагийн талаар хэр мэдлэгтэй вэ? Урлагийн талаар боловсралч юу? Зүгээр юу ч боддог. Урлагийн талаар дуучдыг сайн мэдхээс яг бол урлагийг бол одоохондоо сайн мэддэг байна. Судлаагүй байх тийм. Аа, урлагийн удам байгаа.
миний буурай амээ бас миний өвөө байна. Энэ хоёроос өвлж авсан юм болов уу гэж бодож байна. Миний ханаа намайг уучлаарай. Харин тэнийг явахын чаашаан булчимгүйд гаргасан чаашаан хамгийн гол нь энэний цаана маш том утга учир байгаа. Тэрийг чимэн ойлгох ёстой шүү. Бас удахгүй чамдаа ойлгуулах баха. Ямар ч хэлсэн чамдаа маш их хайртай шүү гэдгээ хэлмээр байна. За хэлсэ. За яатай. За Universe-д сонгод орж исэн юм уу? Тий. За. Тэр үед одоо чамаг одоо юу гэдэг байсан бэ шүүгч нар? Ямар дутагдaltaй гэж 25-аас гарсан юм бэ? Чи дуудаж чадварлаа шүү дээ. Тий, ард үлдсэн. Тэгээд яагаад чи төрүүлэг юм бэ? Төрүүлээгүй юм болоо. Тий. Үгээр ард чадварсан болохоор тэгш яа лөө. Тэгвэл чи яг одоо финал дээр нь 25-д үлдсэн бол финал дээр нь үлдсэн байгаа шүү дээ. Хамгийн сүүлийнх дээр нь. Тэгээд тэндэр чи мэдээж ингээд тодорхой нэгэн шалгуураар нэгэнд төрүүлж байгаа шүү. Чи ингээд яг шоу дууссаны дараа за энэ миний л юу н тэр миний алдаа байсан байж тэгээ заавал хүн дүгнэлт байх хэрэгтэй шүү дээ. Аливаа юмд орсон болов чи өөрийгөө юу гэж бодсон тэр? Би хоёр тоглолт болсон. Гала концерт хоёр удаа болсон. Би хоёр өөр дууд болсон юм. Аа. Тэрнээс дууны сонголтонд буруу байсан. Тий. Нэг нь бол маш буруу. Яг гала концертийн өмнөх өдөр амт өгчмөдөд болсон. Тэгээд тэр өмнөх өдөр нь хамтлагтайгаа шууд нийлж үзээд тэгээд дуулсан. За. Энэ шоунд ямар зөвлөгтэй ирсэн? За тэндээс гарцсан болохоор энэ тэнцчих хаа гэж бодсон уу эсвэл дахиад бүх юм эхнээс нь эхлээд явъя гэж бодсон уу? Эхнээс нь эхлэв. За чи одоо ямар дуутаа ирсэн? Frank Sinatra, Come Fly With Me. За өөр Монгол дуу. Зүуд. Зүуд. За зүуд өгч. Шөнийн тэнгэр тод түгэн Шөнийн саран горшны гэгүүлч Сайхан танилцсан чиний минь царай Саран авхагаас тодхан харагдах Зүн савин горон учирсан чи Зүуд нарын минь хаачдан гэрнэ Зүлэн гараран хацар үлхэд Зүрдэшгүй жаргал би юмда Хатаж хүмсан сэтгэлд мэн Хайрын гал дүрэлцэн асаг шиг За чи яюу замбараагад болчихно Сандарад Тэгээ бай одоо энэ чамаа одоо чи шүү Universe байсангийн 25-д үлдсэн байж шүү дээ Чи 1-2 дугаар шатгаад маш олон шиг явж байгаа шүү Тэгээд яаж энэ 25-д үлдсэн чи би ойлгохгүй нь. Ягаад тэгэхээр энгийн дуучинд байх тэр дууны төгсгөл, нот болгоны чи дуулахгүй шүү. Зүгээр л хаяал хаяал. Нэг бол чи Монгол дууд уул чаддгүй дандаа гадуудад уулдаг. Ийм нэг гадуудад уулах зарим үчиг амархан. Нэг дэ fly me to the moon. Ши come fly with me. Одоо юу гэдэг? Fly with me, come fly the better day. Айгүй тийм эвтэлэн шті. Айгүй хэ дэпосын их ойрхон Болцоо 50-60 насны хүмүүсийг дуулж болохгүй. Урлаг нь өөрөө тгээ хөгцсөн тий. Залуу хүний хувьд бол ийм залуу насны дээр өргөн диапазонтой дуулах хэрэгтэй байхгүй юу? Хоолойны хувьд бол чиний цар хүрээ хоолой хөгжсөн гэдэг чинь бол таалагдчихэ. Тий. Чи бас гоё диапазонтой гоё ингэ юу гарч ирж байна. Хоолой ч өнгө, аюу гоё тийм агаартай гоё өнгө гарч ирж байна. Хөгжүүлэх тал дээр жоохон таарвал юм байна да. Нөө мэдрэмж Тэгээд амар хүчнээс дуулах юм тий. Би хаан юм. Би 24 цагийн ажил хийдэг байхгүй. За. Тэгээд унтаагүй байж байгаа жоохон шууд нааш ирсэн. Өө тийм үү? Нөлөөлнө дгүй. Хөлстэй асар их нөлөөлнө надад. Амар нөлөөлнө. Нойр байна. Чи юу хийдэг юм? Админ. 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 Яадаг вэ админий ажил гэдэг чинь? Уу одоо нэг сайт хийнал. Аа, тийм ээ. Яг ажиллавал мэдээ мэдээлэлээ нэмээд л тий. Нилээ суугаа ажиллав. Тэгээ нилээ суугаа ажил. За 24 цагийн дараа ингэж дуулж ийн болж гинөө болчих нэрэ. Унтааг байж аваад уулах шээ. Одоо сайтаа одоо ингэ л ийм байдлаар явах уу? Ба 24 цагийн ажиллаа хийгээл. Яах вэ? А энэ нөгөө бас одоо сайн ажиллаа орхиод юм аах та сайн шиг. Тэгээ ажиллаа зохицуулах явах байх л та.
Чөлөөмөл авахгүй ч тэр. Саяныхоор бол чи шууд хасагдчих шít. Олон дуучин ч яг амрах хэрэгтэй. Хоолоо ч амтай, амьд болохоор нөгөө ядарх үед ингэж хоолоо хүчтэй болгох аюултай гэдэг. Хоол амрах тусмаа л хүмүүсийн хоол их гой гард дуучин байх бол. Ганзая, ганзая тий. Ганзая. Ийм хэдүүлээ тохиролцоо гэж болох уу? Бид чамайг хэрвээ шудраг шүүхийг бол чамаас ахих юм шаардна. Чи тэр шаардлагатай биелүүлээд би ч гэсэн хичээе гэдэг тийм шаардлага тавь. Хэрвээ тавьвал чи бидэртэй адилхан тийм тохиролцоотой байж. Таймраас гадуур шүү дээ. Ялангуяа тий. Би чамд чи битгий буруу гар удаар энэ хамтлаг тий хөвгүүдийн хамтлаг ингэж гарч ичих болох хэрэг. Нэгдүгээрт нь чамайг гадаад үзмжин дээр чинь анхаарч эхэл. Үнэхээр чи хэрвээ бүр ингэж хүмүүс чамд хайртай болгох гэх юм бол чи бүр 100% өөрчлөгдөх юм бол үнэхээр чи шаднаа гэд бүх хүчээ дайчлаад ингээд бэлтгэл мэлтгэл сайн хийгээд ингээд явах юм бол магадгүй чи ялагч болохоор боловчтой. Чи 100% өөрчлөгдчихвөл яагаад ер нь залуу хүн тийм байж болдгоо би чи зориг тавиад ингээд явах вэ? Гэдэг талаас чи ингээд хараад үзэх юм бол бид нэр хоёрдугаар шатн дээр бол бас явуулчихар болж байна. Яах вэ чиний хоол юм болоо унтсан байна. Ерөнхийдөө суур хоолоо чинь байна л даа. За тэгвэл бид нар одоо ямар ч дүнэлтээ хэлэх хэрэгтэй баг тий. Би чадахгүй. Чи хамгийн сүүлд хэлмээр үү? Аа тэнцвэл чадахгүй. Чадахгүй. Аа за. За би болцол хэлээ. Тэгвэл хэрэв ад чин дайраад чи ирээ одоо тэнцвчлээ гэж бодоход хоёр дахь шатнаар би нойрдд байсан энэ дээр гэдэг нэгдүгээр шалтгаа хэлэхгүй шалтгаг би жаамаас сонсохгүй. Хоёр дахь нь ингээд амар хүчилж юм бүдүүлэг маягаар дуулдаг дуулалтад зас чадах уу гэдэг тийм болцол тавьмаар. Тэгээ би тийм гэж хэлээ. Юу нь Монгол дууга хойд дуулц сур цайханд. Эхлээд. Монгол дууны характерыг гаргахын тулд Монгол хүний сэтгэлгээ зүрхч өөрөө чинь Монгол зүрх учраас тэр Монгол дууга шиг мэдэрч чадахгүй нь гэдэг айгүй муу ахгүй. Монгол дууга Монгол зүрхээрээ мэдэрч чадчаад дараа нь гадаад дуудуулж гадаад ихний баясаг заяа. Тэгэхээр монголчуудаа ихлэ баясаа сурч хэрэгтэй. Тэгжиж дараа нь бид нэр хилээ сураад юм л өөрсдийнхөө суур юм дээр цаашаа өвнөр хэлсэн ш. Суургүй ингээл монгол нь гадаад нэгтгэж болохгүй. Чиний дутагдталтай монгол дуу айгүй хүчил тулт юм. Хамаагүй ингээл ураал тастаал тэг. Яг чиний Франк Синатра бол уус ийм ихтэй ш. Яг үндэ донжил гаргачих гэсэн үг дээ уусаа л өмчдөг. Уусаа чи чилгээ уусах нь юм байна. Las Vegas. За би яг оруулаж чамаа за. Энэ нь чинь засах нь би харъя. Аа сойдоо шатны би оруулаж байна. Чойдож дуусан Монгол уу. За ингээм камертой шоунд да. Тав та морил. Оо дё. Оо за за. За баяр үргэ, баяр үргэ. За баяр үргэ. Өнөөдөр бас утгагүй байлаа. 24 цаг унтаагүй ажилсаг админ залуугийн хоол мөн л нойрмог байгаа бололтой. Дараагийн шатанд эрэхтэй шүүгч медигийн загсан захаас болцлыг биелүүлж ирээрээд ганзая. Энэ удаа шилдэг хамтлагийн гишүүн болох нь зөвхөн чамаас л шалтгаалах зүйл. 150 сая төгрөгийн шагналын самтай шалгуур өндөртэй шоуны тайзна Барс болд ган зэрэг шарху болдоотор нар гарахаар бэлэн болжээ. За хаан сурд болчихоо. За айд үзэгчтэй ярилцсан дахтаа байна шүү дээ. За 42 дуусар болцордук те. За ангийнхны юусэн дэмжсэн үү? Амийнхэн байнгын дэмжлэгтэй байсан. Орлог өслөлт орж ирсэн ба. Орлог өслөлт орлог байна. Байнга хэрэгтэй байна. Тийм үү. За өөр тэнцвэрлэлтэнд оролцож байна. Үг. Өмнгийн хүмүүсийн тэнцвэрлэлд орж байна. Орж байгааг байна. Сэтгэл хөдлөл хэрэг. Сэтгэл хөдлөл. Тогтлож байна. За манай өөрөө тэнцвэрлэлээр үзэж байна. 83 дугаартай Камбодийн ганц зэрэгээр эхлээс сургуулийн 11 ангиас сурагч. Аа эхлээс сурагч тий. Хүүхдээ манай бас нэг манайд яг доотлын ингээ бас байна тэмцэлтэй анар гэдэг бооцолстой байна. Аа тийм үү тий. Чам чи бүтэн цайд орсон. Аа тийм үү. Би нэг юм чадхууд орсон байна шүү дээ. Ха? Хин дурсан юм даа. Мэдхгүй. Мэдхгүй. Сайн мэдхгүй. Гүс нилээн том дурж. Ха? Цэдгт хүн тайтай болж үзүү. Оо найз хүмүүс одоо япон дээр. Аа найз хүмүүс япон дээр үү тий. Найз хүмүүс япон дээр. Өөрөнд дээр цааш юу? Хөөе. За, өнөөдөр шоунд маань ямар дуудсан байна? Өнөөдөр шоунд дээр би BX Milo. Milo. BX гэртээ. Чиний өөрийн чинь дуулахыг хүсдэг өртөл чиглэл гэвэл
Би бүтэн дуурал. Бүтэн дуурал. Яхаа суралцдаг вэ? Би Скват төргийн соёлын дүр суралцдаг. Скват төргийн соёлын дүр суралцдаг аа. Аа, сургалтын албан байна. Тийм. Хэр удаа? Одоо хэрэг 2 сар гэлж. За, хаа нэгдэг лээ? Аа, юу, өдөө очих сургалтаа өгдөг. Аа, за, эхний курсан. Тав. Тав, тий. Ангихан дээр юу жилмэ? Уу, ангихан дээр. Одоо ингээд шоунд оролцох гээд байж тань. Тэгээд ноо тийм жирээс чинь. Төсөх курс мэт гэж. Тий. Төсөх курс одоо аав гэж сэтгэл хөдлөлт бодож байна. Юу юм бай юм шүү. Хань юм шүү. Үсэн ямар юм гэж талууд. Инженер шүү. Хаан. За, чам амжилт хүсье. За. За, парсалда ямар туфта ирсэн? Perfect хамтлагийн амьд бүхэн хийчих. Амьд. За. За. Сармын цэцгээс миний ладил гонеглон. Цантай өвлийн дохёр хүм байна. Ирэх аврал дэндүү холбоотөгдөндөө. Ижидээ үнсүүлээд мордидоо. Холын замсаар өвчилж хоёр нүдэн чилэхээ би. Хонгор ижидээ үрэн хойтон хавар ирээ. За, баярлалаа. Тэг чи их замбраагуу дуулдаг голноос тембр чи их тохиромжгүй тембр байна. Хоолооч урагшаа тодорхой гаргаж өгөхгүй, өнгө чи ерөөсөө байхгүй. Тэг хэмжээ байдгүй гэхэл нэг дуу чинь үн байх хэвээр. Гол гол зөвөрлөж ерөөсөө алуу. Дүгнэлт хэлгүй. За, тэг. Угүй ээ. Бодлоораа барьцдаггүй. За, би тэнцвэлхгүй байна. За, ингэ. За, их баярлалаа. Өвтөдгийн ерөнхий мэдлэгч Зинда Цигмэн оюуны татах хүч. Гитар дээр бий гэдэг. Тийм. Өөрө гитар дараа дуулдаг уу? Оо, жоох орно гэтээ энийг дарж чадахгүй. Аюу, оюу гэхдээ яг зүгээр гитар дарна. Энийг жоох дарна. Сурж л байгаа юм шүү дээ. Тийм. За, Ашинти 18 гитар дарж чаддаг юм уу? Чи хамгийн амархан шүү дээ. Дарах. За. Чи сэтгэлийн үн хараа. Чинэлийг айлын охин нөгсөө. Гинэн цагаан сэтгэлээ гэртээ нэг удаа түүнийг үлсээ аа миний хаяа Ашантын аруна. Энэ Ашант 18 дүгт өчиг өөрийнхөө хэмжээнд айгүй аштай хандуулч. Аа, нийт монголчуудын хэмжээнд бол үгүй. Энэ жил 10 жилийн сургалт төгсөөд цаашаага мэрэгжил сонгож амьдралынхаа одоо би хаана яаж амьдрах вэ гэдэг шийдэл эцэгтэй мөчжээ ирж байгаа юм байна л да. За, энэ бол зүгээр хов хүний ахын зөвлөгөө. Ахын дөө хаврын шалгалтуудаа маш сайн өгөөд их сайхан сургууль сонгоод гоё мэрэгжил сонгож сурцсан лөө гэж бодож байна. Хаан дөө яг мэрэгжлийн дуучин болж чадахгүй юм байна. За, дүгнэлтээ. Үгүй. За, би үгүй үуч. Уучлаарай, шоунд орсон гэх байдлаа ахын үгүй нэ. За, ахын дөө тэтгэхгүй нэ. Дэвтрүүлгийн ерөнхий гэнэтлэгч залуусын анхны брэнд Дихор. Хатмен ачаар голоор хүм байна. Хатмен харнаад дитгэрээ. Хөхнүүдээс чинь үнэн. Босон, босон, босон. Чи дуулж байгаа юм тий. Нэг аваараа хасаасан төрөгний машин явж байгаа юм шиг л. Эё, эё, эё. Тэгээ аура асаац түүний махин ч гэсэн өнгө өнгөтэй дуурдаг байхгүй. Дээ ой ой чиний болохоор нэг өнгө юусо байхгүй дуулаад байгаа. Өнгө байхгүй дуулан гэдэг чинь амьгуу дуулдаг үнийг хэлдэг. Амьгуу яагаад дуулт юм бэ гэхээр сэтгэлээсээ зүрхнээсээ гоё хөгжмөлийг ингэж хоолоо аваа гаргадаг үнийг хөгжим боловсралгүй хүн гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг чиний сэтгэлд чи яг хөгжмийг мэдэрдэг тэр мэдрэмжээр аваа гаргаж чаддаг. Тийм учраас чи зүгээр дуу эфемер сонсоод BX-ийн дуу гэдгээр дагаж сурд дуулдаг. Тэгэхээр чи бол нөгөө дууг дуулдаг дуучин биш. Дуучин хүний дууг сонсдог, дэмжигч сонсогч юм байна. Тэгэхээр яг энэ шоу болгоод дуучин хүний бүртгэж байгаа учраас би бол одоо үгүй ээ гэж хэлж байна. Би үгүй. Уучлаарай. Нэвтрүүлгийн ерөнхий гэнэтлэгч шопингийн гайхамшигтай Max Mall.
За ямар дуутай ярьсан? Хий сэтгэл. Хин дуудаг лээ. Дуудсан бат сэнгэл гэдэг юм. Сэнгэл хий сэтгэл. Аа, дээр юм дуу те. За. Уэн боне аяра шуниг сэрэсэ Болбор айвүрдээн урга шимүлч үсүгсө Эжийн ахаруүн сэтэгэл Инхэн дээлхий тосвээ За, за өөр ямар дуу байна? Өөр За, нэрийн сайн санахгүй. Ямар ч нэг эби пара ингээд дөрөв мэдэн штэ. Тий. Урдан дуу юу, удаан дуу юу? Тэд чи удаан дуу. Ер нь тий удаан. За, дуулт. Дуулт бол. Анхгий чамайган хараа. Альва цүлийг бодсон би явлаа. Өдөр хоноо өнгөрөх тусаа. Өрийн ирэхгүй чамдан дасчээ Өөрийн ямар дуусан гэж бодож байна вэ? Шигтэй. Өө, ер нь болон жил болсон ч гэж. Тэгээд их гоё өнгө алдаагүй. Ер нь үзүүлэх гэсэн нь үзүүлсэн үү? Харин сая л үзүүлж чадлаа гэж хэлсэн. Тэгж үү, тэгээд жоох алдсан юм шиг. Сайхан зөвхөн дуусан гэж бодож байгаа тийм ээ. Болдоо тэр ши яас өөрхөн ээжтэй эргэлж байгаа юм шиг дуулдаг хөөхд вэ? Баа. Айгуу тийм хөөрхөн. Чи ингээд чамаа харахгүйгээр ингэвэл яас өөрхөн хөөхд вэ гэмээр. Тэгж дууллаа за миний хувьд бол шууд үгүй гэж юм. Манай одоо нэг гэж өгч маа. Тийм учраас би үгүй гэлээ. За би үгүй гэж байна. За болдоотраа энэ шоунд бидний хайж байгаа дуу хоолой биш байна. Сурлаг хөдөлмөрт нь амжилт хүсье, ажилтнаа амжилт хүсье. За. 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 За яасан юм бэ? Өөр төл болсонгүй тий? Болсонгүй тий. Уул хичээгээд болсон. Чи гэхдээ өөр өөр хангалттай дуусна. Тий? Болон жил шилжүүлж хангалттай. Шүмжлэлтэй хандах зүйл байна уу шүүгч нарт? Шүмжлэлтэй гэх юм одоо юу гэхдээ өөрсдөө мэдж байгаа л үү тий? Хараад энэ ямар дуучаад юм бэ? За. За чам амжилт хүсье. За. Дараагийн залуус шалгуулалтын тайзнаа гарах цаг болжээ. За сайн байцгаана уу бүгд энд энэ өдрийн мэндийг хүргэе. А 651. Тийм тэлмүү. Би Багдад болж байсан. Одоо дуулж байгаа. Камертон хоёр шоунд өөрийгөө хөгжүүлэн тэгээд шоунд бодлоо төрүүлж ийл гэсэн бодолтой байна. Дөрөвт нь багтж ийл гэсэн бодолтой байна. 670-ын дугаартай төр болт. Хүн болгон л аюулс нэг гэж байна. Тэрийг зөв нээж зөв гаргах чадвал Аястай. А дуулахаас өөр ямар аястай? Дуулахаас өөр нэг юм сонирхолтой би гол талч шүү дээ. Оо. Тийм тэгээд гол галерей Амфан компани гол галерей гэдэг газар ажилладаг байсан. Гол талтай гэсэн. Аа. Тийм амар сонирхолтойсан. Би өөр орон нутгийнх. Тэгээд хөвсгөл аймагтай суманда дандаа тэгээд урлагийн тэмцээнээр дуулдаг. Суманда бол байнга дуулдаг. За амжилт хүсье шүүгчдэр гараа сандрав. Бүх чадвараа яачиж ажилла. Сэвэтсэн үү? За санана. Ямар дуутай ярьсан юм бэ? За, хүчмэн зохиолч Чимбагийн дуусан дэвч нь үү? За, чин нүдэн, тий? За, амжилт. Хонгич бол ганган сон хуртай зуны үдэш. Уйтай харцаар шагын чад чи минь зүрч билээ. Улзаж амжаагүй ява тэрл нэгэн бүсгүй би. Уйтай хотынхоо гудамжаар харцаараа хайна. Чиг хоолоо ерөөсөө гоо чанга гарахгүй. Энд жоо сандраа. Тэрүүгэд эндээ ингээд дуулаад байна. Тэгээ нэг дөө нэг хоолооны нэг маягнууд нь айгүй их сонсогдоод. Гол нөгөө өнг аянууд нь ерөөсөө урагшаа гарч ирэхгүй байхгүй. Зүгээр гэдэг юм нэч айгүй чанга. Яг гол нөгөө өнгөч нь урагшаа амнаас ч ерөөсөө гарахгүй. Тэрүүгэд эндээ нэг шивнээд байгаа. За хэлбэрийн хөдөлгөөн дээр үгүй. За би бас тэнцэхгүй юм байна гэж. За шоунд орсон их баярлалаа. Баярлалаа.
нэвтрүүлгийн нэгэнтгэгч Sound of Mongolia. Ямар ч утгаар гэрэл чулууны амьд гэрэл чулууны хаймар сайхан гэдэг. Сайнсаа наа ч одоо нийтийн дуу юу? Rock pop дуу юу? Энийг би өөрөө яг та rock pop талтай болох гэж байна. Чи шууд rock pop болон хувиргаж дуулах юм уу? Гүй л. За энэ арга boy band гэдэг коммерт хоёр чинь pop хамтлаг гаргаж ирчихсэн байхгүй. Тэгэхээр бид нэр pop хоолол хайгаа яваад. Boy band хоолоо одоо олохгүй л ингээд суугаад. Тэгэхээр чамд яг тийм дуулалттай тийм дуу байна уу? Тэгвэл үндэлхэрийн анхны. За. За. Тэр охныг би олж харсан юу? Тэртээ алсаа. Тон чам. Анхаарсаа. Харцуу тулгарн тэр юм ч үү? Харин харцаа ширтэгээ. Халуун зүрх минь догдлон бодсоо. За баярлалаа ахын дүү. Ирсэн дэх баярлалаа ахын дүү. За. Яг голом чиний яг ингээд шаарлал хангах байгаа миний бодлоор их хүчмүүтэй болт. Тэгээд чи өөрөө нийтийн дуу сонсох дуртай. А бид нэр рок pop хөгжим дуртай залуучуудыг энд шалгуул шалгуулаад байна. Шалгахыг хүсээд байна. Энийг хайгаад байна. Тийм учраас ахын дүү тэнцэхгүй юм байна. За, шоу. Баярлалаа үлдээ. Нэвтрүүлгийн ерөнхий эзэнтгэгч залуусын анхны брэнд D-Hor. Аюун гайг шүү, сайн бэлдсэн баг гэж бодчихно. Дуу чи Эколийн анилгүй ихтгэл. Дурлал чи хүнгаар дүүрэн, дутуу хайрсан заяа юм уу? Игэл даруухан тэрэл царай чин нэг л өдөр өөрчлөгдсөн. А дуу чи хүний зүгээр бараанаас дуучин хүний бүтээгдэхүүн юугаар ялгаатай байдаг гэж зүрх сэтгэлтэй байдаг гэж ялгаатай. Тэгэхээр чамд ямар ч мэдрэмж, ямар ч зүрхтлээсээ дуулж байгаа юм болох. Тэгэхээр энэ шоунд ч тэнцэхгүй. За тэнцэхгүй маань. За яа. Ахын дүү чи хэдгээр ингэ сурахч үлээ? 9. 9-р ингэ сурахч үү те. Ахын дүү нэлхаар байна уу? Жохноор байна. 9-р ингэ сурахч. Ахын дүү хичээлтэй маш сайн хичээгээрээ. За. Тэ. Угаасаа ерөн хүн болгон заавал дуучин байх алгүй. А хүн болгон заавал нэг л мэрэгчлөө ханах эсвэл туйшрах эсвэл тэгэхээр ахын дүү энэ олон сайхан мэрэгчлүүд байгаа. Эндээс өөрийнхөө хамгийн амжилт олж болно гэсэн мэрэгчлээ зөв сонгоод улс орондоо ихтэй хүн болоо гэдэг. Дууны буруу сонгосон. Дууны сонголтын дээр хинтээ зөвлөсөн бэ? Дууны сонголтын дээр өөрөө л өөрөө сонгосон. Тэгээ өөрөө газар хнаа гэж сонгоорч юм. Алтаад авч таа. Монголчууд шууд бүгдээрээ хилэлцэл буруугүй байлиг сайх уу. Хилэлцэл бүгдээрээ хилэлцэл бүлээс юм гал хэрэггүй болсон юм байна гаш. Араа жоохон сандарчлаа. Тэгээд шүгчэн мөн араа жоохон сандарчлаа. За за харамсалтай. За амжилт хүсье. За. Яас. Усангүй. Усангүй. Манай шоунд орсон баярлалаа. За. За. Өөр шоунд орно үү? Шоуны маань энэ өдөр маш ширүүхэн шүлттэй болж байх юм. Харин дараагийн оролцогч шилдэг хамтлагийн гишүүн болж 150 сая төгрөгийн эзэн болох юм бол хамгийн түрүүнд хайртай ээжтэй байр авч өгөх гэсэн сайхан мөрөөдөлтэй Саруул Од. За хааны юм сурдгуу, анжилтгуу. Ажлаа сурдгуу те. За ямар ажилтгуу? Өөрөө. За дуу ягаад дуулах вэ? Багасаа угаасаа дуулах сонирхолтой. Багасаа угаасаа дуулах сонирхолтойсэн те. Тодорхой хэмжээнд авьяастай гэж боддог учраас өөрөөгөө шалах зорилготой энэ тэмцээнд оролцож байгаа. Бэлтгэл бол мэдээ сайн амтгацсан. Ямар дуу гарах чинь? Би ээжтэй байхад тулааж байгаатай. За, хин нэг нь хэлэх үгэн. Ээжтэй солонгост байгаа гэр бүлийнхэнтэй хайртай шивчлээ. Намайг мэддэг хүмүүс нь мэддэг. А мэдхгүй хүмүүс нь одоо жишээлбэл энэ шоунд оролцоод магадгүй шилдэг дүрөвт нь үлдэх юм бол энэ залуу ийм юм байна. Ийм юм хийж чадд юм байна гэдэг. Энэ зүйлүүдийг л харуулхай хүссэн. Төрхийг харуулж байгаа. Аа. Сайн сайн байна уу? За ямар дуу дуулах чинь өнөөдөр? Ээж энэ тухай. За энэ шоуны ерөнхийдөө шагналын сангийн мэдж байгаа юу? Мэдж байгаа. Хэд вэ? 150 сая. За чи одоо ингээд boy band хамтлагт орчлоо заяа. Нэг гишүүн болцсон. Шоу дууслаа. Дөрван гишүүнтэй хамтлаг болчлоо. За ингээд та нарт ингээд 150 сая төгрөг бэлгэлээд өглөө.
Чамгийн дүр нь юу их вэ? Продюсертэйгээ одоо хамтарч ажиллах. Сайхан хоол. Продюсертэйгээ. Чи угаасаа продюсер гэ бид нар ингээ чамаа гээд урамт хэлж чи хийгээд өгч чинь. Чи яг тэр мөнгөөр хамгийн дүр нь юу их вэ? Хамгийн дүр нь тий. Ээжтэй байр авчих. Ээжтэй байр авчих. Тэгэхээр нөгөө гурван гүшүүн яах вэ? Мэдээж хоорондоо зөгцөж байгаа. Зөгцөж би ихтэй байр авчаал их. Заа зөв ер нь л чиний гоё сэтгэл чих гоё. За. Чи өөрийнхөө хоолойг 150 сая төгрөгийн хэмжээнд байгаа гэдэгт итгэлтэй байна уу? Ер нь итгэлтэй баг. Зөв. За тэгвэл тэр итгэлтэй сайхны дуулаад бид түр гайхшруулаад өгөхөө. За. За. Сүний үнэр шингэсэн Сивилигдэхтэй байхад Дууны сайхан экшигээрээ Уян зол бүүээлсэн За, их баярлаа. За. Одоо чи штэ. Хоёр хипхоп дуутай гэсэн штэ. За, тэрийг дуудаад өчтгөө. Одоо монгол рок тийм рок попын хамтлагийн дуучдын дуу. Одоо жишээлбэл сая над эйжен тухай дуу штэ тий. Эйжен тухай дуу камертай хамтлаг дуусан тий. Тэгэхэд бид дөрөв хамтлагийнхаа өнцгийг гаргаж хөгжингөө дуусан гэдгийг чи мэдчихэж байгаа. А одоо бол чи өөрийнхөө одоо би юм бэ гэдгийг дуулаад өг гэж одоо бидний гуугаад байгаа хөөхгүй. Бид нар онцгой гаргацсан байна. Одоо чи онцгой. Одоо энэ Монголын гоё нартын дуу гэдэг чинь яг л нөгөө бүх хүүхдүүд маам нашир дуулдаг шиг одоо бүхэн дуулж чаддаг дуу хэвгүй юу? Миний ээж гэл хүм болгон дуул. Монголын бүх артын дуу. Одоо харин рок попын дуу чи яаж дуулах болоо гэдэг чинь үйлдэлд өгч. 38 тави минь амьд сэрүүн зүрх шиг гуниг баяраар дэрэгдэн Амсч үссэн голомт минь тунарч хөхрөх таны. За. Эндээс ийм байхгүй юу? Бид нар тэнцэн тэнцэхгүй гэж шийдвэр гаргаж байгаа. Тэнцэн гэснийга 2 дугаар шатн дээр бид нар нэлийн тулж ажиллах гээд байгаа байхгүй юу? Залуучуудтай. Тэгээд болж үл энэ 724 залуучуудаас тийм бид нар ерөөсөө 2 дугаар шатн дээр тэд тэнцээсээ эдийн тэнцээсээ гэсэн тоо ерөөсөө байхгүй. Аль тухай сайн хүмүүс тэнцээд Тэгээ хоёр шат бид нэр ажиллахад засал авахар тийм залуучуудыг бид тэнцүүлэх гэдэг. Тэгэл үзэгчд бид нар гол нь үзэгчд бид нар таалагдуулах тул бүтээгдэхүүн гаргах гэж байгаа шүү дээ. А тэгээд тэн дээр бид нар аль дөрвөлөө аль нэгэн сайн талын шин ч юм уу аль нэгэн сайн сайхан юм чи харчаад тэнцүүлж байгаа гэж бид нар бодож байгаа. Миний бодлоор бол би чамаас тэр юм чи харж чадахгүй байна. Тэгэхээр чи миний хувьд тэнцэхгүй. Сарул одоо тэнцэхгүй. Сарул одоо чи хуваараа юу хийд юм бэ? Ямар ажил 8. 8 гэдэг үү те? Оо зөө зөө. Чи бол ээжтэй хайртай хүү гэдэг чи сайн хүү. Ээжийн сайн хүү гэдэг чинь харагдаж байна оо. Тэ. Тийм ч учраас чи ээжийн ихийн тухай дуу сонгосоо. Тэгээд ээжтэн чамаа зургтаа хараад ээжтэй зориж дуулж байгаа чи ээж чи их баярлсан байх. Тийм ээ. Харин бидний нөгөө хайгаал байгаа хүний маань хайгаад байгаа тэр хамтлагийн гишүүний маань болцлыг арай хангаж чадахгүй юм байна гэсэн дүгнэлт нь би бас үрч байна. Тэгэхээр би чамаг тэнцүүлж чадахгүй наа. За тэгээд хуваарай сайн ажиллаад ээжтэй байр авч өгөө. Тий. За баярлалаа баярлалаа. Сэтгэлээр унах байх уу? Ягаад гэвэл шүүмжиж байна гэдгэнд бас хоёр талтай. Нэг бол үнэхээр чадахгүй байж магадгүй. Нэг бол одоо өсөх дэвжих тийм боломжтой хүмүүст. Шүүмжлэл маш хэрэгтэй гэдэг учраас тэрийг бас тодорхой хэмжээнд нь тэгж зүгээр нь хүлээж авах хэрэгтэй. 667 дугаартай саруулод өөрийнхөө хоолыг 150 сая төгрөгийн шангалын санд хүрэх хэмжээнд байж чадна гэдгтээ бүрэн дүүрэн итгэлтэйгээр тайзнаа гарсан боловч шүүгчид түүний хоолыг энэ удаа үнэлсэнгүй. Сарул одоо ээжтэй барих хамгийн том билгээчийг заавал авч өгч чадна. Битгий сэтгэлээр үн. Харин 700 дугаартай сагсан бөмбөгийн 3 удаагийн авраг хангай 25 дахь дугаарын хамгийн сүүлчийн оролцогч юм. Сайн уу? Сайн. Юу вэ? Бөмбөдэй. Хасаа. 48 мөр сургууль. Би 5 настайгаас эхэлж дуусан. Гэртэл баг багтай. Шигний цанаас гарч ирэл. Чиний бүлэс ялах хамтлаг үү?
сэтгэлд бол шүүгчтэйгээр инрэнгүй намайг тэнцвэрлэсэн зөөлөн байгаасаа л гэж найдаж байна. Өнөөдөр ямар тоглох вэ? Болдохын хайр өвч. Өрөлтөө бүлэг карта бариад. Өрөлтөө. Эцэг хичээвэл заяа хичээ. Гурван зайн шидэлтийн авраг. Юу шидэлтийн зэрэн зүгөө? Үгүй үгүй сагсан уу? Урвас чийц юм. Урвас ерөөсөө л байна. Чи аав шидэг хэд оноо? Яа, энэ чи гоё шүү. Гадаад дуург хин санд болох бай, нэгдүгээр байр. За, ямар дуу дуулсан юм? I'm yours. I'm yours. Jason Mraz-ийн. Ха? Jason Mraz-ийн. Jason Mraz, I'm yours. Хангаж чамаг зөвхөн сакс тоглохоор цоглодгоор чиний авьяас чинь тэгээ дуусцсан байгаасаа гэж бодохгүй юм л да. Чи дуундаач гэсэн бас яг 10 холын цаа шидэлт чиг цөмцөм аваасаа гэж. Чадлтай холоотой байгаасаа тий. За амжилт хүсье. Өглөө болгонараа мандаж өнгөт орч нэгэн хүн төрдөгч өөрхийнэн хараа хардуутач үдшин оцтын нэгэн харуудаг өчигдрийн бороо зүрхэн дээр зүсэрдэгч өтөр дундын наран хорт эхэдэгч өрөөс ирүүд чи хараа хардараас омог бардам цачин гацарнаа чи өөрөө хайрн дундаа сургаач чанх хэцүү амьдралд бүдэр байл үргэж босго хүчин бусдын хайр байдаг юм өөрөө чи орчлон дээр бидний хайрлаж амьдрнаа чи бол хүн хайрын хүч хүний амьдрал Энэ чи гар чи ингээд энэ мэрэгжлийн өвчин шүү. Манда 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 манда. Залчих гал ингээд. Дуучаатад доороо бүгөө салаад ам шүү. Ханга. Чи сая өөригөө дуусныгаа одоо 3-аас 10 удаа өмнө шийдсэн бол яг хэд орсон гэж үнэлэхээр байна. Яг өөр өөригөө үнэлээ саний дуусныгаа. 10. Зөв зөв зөв. 10 удаа сав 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 тий. За. Гэ гана. Миний хувьд хэм бол чи нэг яг хоолоо бол айгүй гой задаржээ. Гой задарсан байна. Бүрээ шиг л байна. Тий, сайхан турбаа шиг л. За миний хэлэх гээд байгаа юм гэх юм бол зөө. Дуу арай гүндүүгүй, хаан химжээгүй дуулж байна. Гэтэ энэ чиний буруу биш. Манай нэг ингээ болдоо манд цааш нь хэлэх бах. Би өөсөө чамаас ямар мэдрэмж авсан их чинь хайгүй замбраагүй хурдан дуулаад байна заяа. Сагсан бөмбөгийг ингээд хагалах юм бол ингээд бүсгэ хийх гэжтэй шүү дээ. Яг тэгж дуулж. Өглөө болгонараа бандаж гэдэг ингээд. Айгүй тийм гээл зүрс. Аах энийгээл зүрс. Зааланд ганцаараа ингээд. Аа гад бөмбөг залаа. Үзэгчдгүү. Өрсөлдөгчгүү. Ганцаараа орол орог байвлаа ямар хамаатай. Уумас ичи. Айгүй хайгад дуулж байна заяа. Тэгэхээр хөгжмийн одоо дуучин болох жоохон бол их тийм нямба аяа их тодорхой хэмжээтэй байх хэвээр. Хэмжээтэй байх хэвээр. Тэгээ аялгаугаа ингэж гоё хүнд хүрэгдэг маш гоё аятай нандин байх хэвээр байхгүй юу? Чи нэг гоё одоо бөмбөний хууралтууд их гоё цэвэрхэн ингээ гоё хийдэг шиг тийм донж монжтой дуулах хэвээр. Тэгээ нөө багийн нэг хөглт ингэ нэрэдэг шүү дээ. Тэрэн дээр нэг чан туулайг нэг засмал замыг эндүүддэг машин байдаг шүү дээ. Тэрийг уулын уруу нэг хөөдөг шүү дээ. Гагага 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 гагага. Яг тийж дуулж өгөхгүй. Тий. Доо энэ тийж дуулж болохгүй. За. Зүгээр гоё сонсогчхой юу чиний хувьд? Тий. Миний юм нөхөрсөх шүүмжлэлийг бити гомдороо би жоохон хатуулсан байж магадгүй. Тэгтээ дуулахаа зогсоож болохгүй шүү дээ. Чамд яагаад гэвэл нэг юм хоолоо байгуулах. Тэрийг нэг жоохон аярхан ч юм уу, нюансын жоохон олоод, өөрийг жоохон мэдрээд, ингүүл бас хойд. За ямар дуу? Тэгэхэд I'm yours болчихоо. За I'm yours болчихоо. За. Well you done done me and I bet I felt it. I tried to be chill, but you'd have that I melted. Fell right through the cracks and I'm trying to get back.
Before the cooler run out, I will give it my best. This or not is gonna stop it, but I find the wrenching. Breaking is again my turn to win some or learn some, but I won't hesitate no more, no more. It cannot wait. I'm yours. Will open up your mind and see like me. Open up the pleasant dream, you're free. I look into your heart as you find love, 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 love. Listen to the music at the moment, people dance and sing. We're just one big family. Into your God for seeker us to be loved and love, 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 love. So I want hey, Zaha. Чиага сүлт дахиад нүг га болчихв. Хин дээр гайгүй явж чад. Нэрээ яагаад гिचв? Жохон ингээд өөртөө итгэлтэй болчихгоо ингээд энүү яагаад энэ? Чи яагаад хэлийг өгдөг юм? Чаддаг хэсэг нь гараад ирэв үү? Ойлгомжгүй асуулт тавиад байна уу? Ахандаа гоо тийм замбрааг дуулаад байгаа байхгүй юу? Тайванд болох гэсэн. Наа чи ингээд дэ down down me no bunch down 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 ингээд авахгүй. Тэгээ ингээд нөгөө хоолоо контролддаг чи бөмбөгийг чи ингээд өөр ингээд захирддаг шиг чи хоолоо яг тийг захирдчихдаггүй байхгүй. Тэг химжээгүй ритмгүй явж заяа. Тэгээд нөгөө фризоны төмрөө чинь яг айгүй гоё дуулдсан шүү дээ. Төмрөөгийн тэм нэг юм гоё хоолоо байгаад байгаа хөөхгүй. Тийм биш. Санал нэг байна. Нэг гоё одоо яг ингээд нэг эвтэхээ засаад ингээд гоё гоё дуулуулчихвал чиний тэмрээс гоё айгүй гоё хүний сэтгэлийг уудалсан, хүний зүрх рүү ороод гжигдсэн тийм их юм гарна. Ахаан дэ хэдвэр ингээ? 11. 11 дэх ингээ. Одоо сургуулаа төгсөх гэж байгаа юм шүү дээ энэ жил. Аяа. Ахт нэг юм өрөөдөл өгтэй. Манай Монголын сагсан бөмбөгчдөөс сагсан сагсны спортоос аль нэг тамирч нь хизээ нэгэн цагт NBA-ийн тэр мөрөөдлийн гойгой багт шинэ тоглогчоор нэмэгдэж орж тоглоосоо гэсэн мөрөөдлөөд. Би л ов чиний үеийнхэн тэр цаг би чамаг тэр хүмүүсийн тэр мундаг алдартай гайхамшигтай тамирчин байж чадна гэж би итгэжээ. Тэгэхээр сэтгэлээ хоёрдуулдгүйгээр чи спорт сагсандаа үнэхээр тийм мундаг юм бол түгүр явалтай тэхүү. Би баясмаар байна. Зурагтар сагс үзээд Монголын тамирчи хангай гэл тээ. Би яаж савсавсаа бас гоё штт. Тэг учраас би ч яваа тэнцүүлмөр байна. Бодит байдал дээр гээ буухт бол яг сагс бол зүгээр л чиний хобби тий. Зүгээр тоглох дуртай хаан ч амуд болохгүй. Чи сагс ч байж болж чадахгүй. Чиний өндөр чинь юм чинь. Аа би ингэ дүгэлт хийхтэй тий. Яагаад би чамаг өөрөө тэнцүүлж байгаа гэдэг би өөрөө ч ойлгохгүй юм л та. Магадгүй чи найз дундаа чи их хамтач уу их нөхөрсөг тийм нийтж тийм байж магадгүй л гэж би шамаар харж байна. Аа тэгээд энэ мэдээж энэ 2 дугаар чатнаас их зүйлэр 3 дугаар чатнаас ингээл явах л хэрэг 700 идэв хүмүүсээс ингээл үлдээл нэг цөөхөн идэв хүмүүс үлдэн л дээ. Тэгээд энэ хүмүүсд үлдэхлээр энэ хүмүүс маш нөхөрсөг байгаасаа. Ялангуяа хамтлаг гэдэгхлээр хамтлаг супер дөрөнгө дуучинч бас баг зарим дунд нэг нь холбоч гүүр болох тийм хэмжээний бас юм байх хэрэгтэй гэдэг. Тэр утгаар нь миний одоо дотоод юу харж байгаа болов уу гэж бодож байна. Би бол чамд тэнцээсэй л гэж бодож байна. Тэнцүүлнэ. Баярлалаа. Би бол үгүй гэж. Яа тоос яг ипофтир яагаад юм айдлах мэт юм болоо. Тааш миний анги болохоо. Бүр багасаа би юмнийг мэдэрсэн болоод ирэв гэдэг юм болоо. Атмаанууд хоо. Оо чи ингэж хамаагүй. Атмааны нөхөрлөл. Боги ерөнхий шүүгч одоо ингээд яачих болох ерөнхий шүүгч байдаг хөхгүй. Би яг ерөнхий шүүгч нэ юм хэллээ гэдэг те. Зүгээр л саналаа л хэлж өгөх болно. Тэнцүүлээч л гэж бодож байгаа хөхгүй. Хасхад болвол чи айгүй бол хоёр дахь шатн дээр айгүй хурдан хасчихж магадгүй. Үгүй болвол үгүй байж магадгүй. Тэгтлэр нэг бололцоо өгөөд хараад үтчихээ гэж л хүсэж байгаа хөхгүй. Одоо маш замбрааг дуулж байгаа. Чиний гол дутгал шүү зэ. Хэмжээгүүд болоод байгаа байхгүй. Одоо яг ингээл нэм явж байгаа бол яг эндэд болох хэвээр. Ритмтэй. Тэгэхгүй бол чи одоо ингээл хоёр дахь шат чинь төгөл дөр уртад тоглоно, дуулна. Төгөл дөрөөр сонсохгүй ингээл тэнэдэх юм бол үзэж байгаа үнд ч муухай, чамд ч онцгүй.
Тэгэхээр чи яг тэр өөрийнхөө тэр ритмийг хэмжээг засаад л чадхал уу? Чадхал. За тэгээ чамд боломж олго заяа. За тэгээ хоёр дахь шатндаа уулзъя. За дуучлаас маш сайн зөвлөгөө аваарэ. За. Заяа. За. Камертой энэ шоунда тавта морил. Байла.10 бөмбөг шидснээс негийг ч алддаггүй залуу энэ удаач гэсэн эхний шидэлтэй амжилттай хийлээ. Бүрхэг байсан шоуны тэнгэр зэлмэж нар гийлээ. Хангаман тэнцэж 2 дугаар шатанд орох тасалбараа авч чадлаа. Үүлэн чөлөөний нар гэж завсар өгөлгүй тэнцээгүй гэсэн бороо шигэрсэн Камертон 2 шоуны энэ өдөр 422 дугаартай хангай, 700 дугаартай хангай, ган заяа нар борооны дараах солонго мэт гэрэлтэж чадлаа. Үзэгчдээ Камертон 2 шоу нэвтрүүлгийн авиаслаг эрч хүчтэй зоригтой залуучуудтай бүтэн 1 цагийн турш хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тийм үү үзэгчдээ хүсэл мөрөөдлийн зүгт нэг алхам хийж чадсан тэнцсэн бүх залуучуудаа би тэрийн зүгээс болон үзэж байгаа үзэгч таны өмнөөс бас баяр хүргэн зүйтэй болов уу гэж бодож байна. Харин тэнцээгүй залуучуудаа битгий шалтгаан энэс өшөөлө боломж чамаа хүлээж байгаа.